нэгэн монгол нэг сэтгэл. Тэндэр хоёр хүүхдийнхээ хамт Mountain View Калифорниад салбарт нь ажиллаж байгаа. Монголын нутгад төрсэн бол монгол хүн шүү дээ. Монголын төлөө сэтгэж байгаа монгол хүн шүү дээ. Өнөөдөр Финлянд, Швейцар зэрэг улсууд нэг хүнд оногт холгороож хүний өвлийн индексээрж дэлхийд дээгүүрт байдаг. Монголын төлөө зөвхөн зүрх бүхэнд зориуллаа.